тодорхой зарц үүтүүдийг бол оруулж ирсэн. За түрүүн миний асуултанд дэх тодорхой хариултаа ер нь бол өнөөдрийг болтол жишээлбэл Баянзүрх дөрвөн жил дүүргийн иргэдийн хурал маань засаг даргаа томилж чадахгүй маргаантай үүр гүйцэтгэгч гэдэг ийм одоо засаг даргатайгаар өнгөрсөн дөрвөн жилиг бол өнгөрөөсөн. Тэгэхээр одоогийн хуулиар хэрэгжээд эхэлмэгц дүүргийн засаг даргаыг шууд томилох одоо ийм боломж дүүргийн иргэдийн хурлыг тараах бас эрх нь боломж нь бас нээлттэй болж байгаагаараа одоо ард иргэдийн төр ард түмний гүүр болж чадахгүй байгаа тэр эрхэнд бол хязгаарлалт тавих юм боломжтой болж байна гэж харж байгаа. За нөгөө талаас гэвэл энэ удаагийн хуулинд орж байгаа энэ хамгийн гол цаашдаа бид нар бас анхаарч одоо өөрчлөлт хийх ёстой юм бол нэг иргэнд төрийн үйлчилгээнд ямар зардал ногдох вэ гэдгээр нь тооцоолж анхнаштанд одоо чанартай төрийн үйлчилгээ хүргэх энэ боломжийг хангаж өгмөр байгаамаа. Тийм учраас хүн ам төвлөрсөн, суурьшсан 1.3 сая хүн амтай Улаанбаатар хотын хувьд төсвийн эрх мэдэл бол үнэхээр хязгаарлагдмал. За ачаал нь бол асар их байгаа учраас Улаанбаатар хотын өмнө хоригдлогдсон, тулгумдсан асуудал маш ихтэй. А нийслэлийн засаг дарга дээр ч төсвийн эрх мэдэл нь хязгаарлагдмал, дүүргийн засаг дээр ч одоо төсвийн эрх мэдэл нь хязгаарлагдмал, хорооны засаг дээр ч төсвийн эрх мэдэл байхгүйгээд ингээд өөрөөр хэлбэл энэ бүх юм бол нэг юм авцалдахгүй байсан юм аа. Тийм учраас цаашдаа нэг иргэнд ер нь төрийн үйлчилгээг ямар зардлаар хүргэх вэ гэдэг асуудлыг тодорхой болгож шийдэх юм бол улс орн даяар аймаг орн нутагч ялгаагүй 10,000 хүн амтай сумын зардал 2,000 хүн амтай сумын зардал хоёр ижилхэн төрийн үйлчилгээний одоо албан тушаалтан оронтой бүтц бүрэлдэхүүн нь адилхан байж байгаа. Тэгэхээр энэ бүх юм бол энүүгээр одоо ирэмблэгдэж цэгцлэгдэх болно гэсэн юм одоо ойлголтой энийг бас одоо дэмж байгаа. За дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул бол энэ удаагийн хуулиар бол илүү хариуцлагатай болно. Нэгэнт нийслэлийн иргэдийн хурлд нэр дэвшгүй дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаасаа нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгчөө сонгож явуулах юм боломж нээгдэж байгаа учраас манай ард түмэн дүүргийнхэн одоо Улаанбаатарчууд бол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлд хамгийн хариуцлагатай төр ард түмний гүр болж чадах одоо хүмүүстэй тамлах сонгох ийм одоо боломж бас бүрдэж байгаа. Энэ бол бас нэлээд том онцлог болж байна гэж харж байгаа. За нөгөө талаас орон нутгийн эрх мэдэл чигүүргийг бас нэлээд нэмэгдүүлж өгсөн нь бол энэ удаагийн хуулийн бас их чухал онцлог байсан. За иргэжлэлтэн дээр бол онцгой анхаарч энэ зүйлүүдийг бол илүү одоо тодорхой болох хэрэгтэй. Нөгөө талаас эрх мэдлийн хуваарлалт бол бас харьцангуй одоо тийм тэнцвэржиж орж ирж байгаа гэж ингэж харж байгаа. Тэгэхээр нийслэлийн гол одоо анхаарал татчих юм бол төсвийн эрх мэдлийг бид даалгах нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ хуулийг дагуулж яаралтай оруулж ирэх шийдвэрлэх. За жишээлбэл Баянзүрх дүүрэг шиг 370 орчим мянган хүн амтай энэ том дүүргийг хоёр дүүрэг болгож хуваах асуудлыг үндсэн хуулийн хэлцүүлгийн явцад бид бас санал тавьж шийдвэрлүүлсэн. Тэгэхээр энэ хууль батлагдсны дараа энэ үйл явцыг бол одоо үргэлжлүүлж иргэдэд очих төрийн үйлчилгээг одоо ойртуулах чанартай болгох за нөгөө талаас хүртээмжийн нэмэгдүүлэх тал дээр бол онцгой анхаарч ажиллах ийм одоо боломж гарж байна. Ингэснээр бол өнөөдөр бас тэр одоо төрийн үйлчилгээг явуулах тодорхой зардлууд бол хуваагдаж хоёр дүрэг дээрээ очих юм боломж бүрдэж байгаа нь бол манай Баянзүрхчүүдийн хувьд бол одоо төрийн үйлчилгээ авах боломж болцоо нь ямар ч байсан нэг дахин нэмэгдэх ийм одоо боломж бүрдэж байна гэж бид бас харж байгаа. Тийм учраас энэ хуулийг бол яаралтай батлаад энэ сонгуулийн өмнө шийдвэрлээд хэрэгжилтийн хангах явц дээр бол онцгой анхаарах ийм шаардлагатай байна гэж үзэж байна.